Алтан тасар тасардаггүй ад жаргалын сайхан өргөнө. Авийн аслаг монголчуудынхаа алтан тайзан дээр алдцын гэр гадгаан бариад хүрлцэн ирлээ. Энэ сайхан өргөнө. Эвжилтэлэгдэж байгаа ад жаргалын өрөөлийг нь ухтан авахаар өмнөөс нь хараад сууж байгаа өлзий үйнтэй шүгдээсэн олон танигдсан олон удаагийн туршлагатай Рокетвэйг хаасаа эхлэх юм болоо. Сонирхогчд далга болтод тэмцэн гэж ам гараад ер нь стил имижээр нь юутэнтэй хармалгаагаар гойдог юу яасан юугнэ юугээд байгаа нь мэддэхгүй юми гачин дуу гинэ хэмээ нэг л гадар гарч ирээд нэг өдрийн хаан дуугаар нь хийт болон хамаг олон дүмдэн танигдаж энэ цагийн залуусыг эвдэрхийн хүнээрээ байлдан дагуулод одоо харин ажиглаад байх юм бол онц дүмд нэртэй анимашн үртэл анхлан санаачилж нийгмийн болж байгаа болохгүй зүйлийг нь шүүмжилдэг өгөөддөг ягтдаг сонин сайхан зүйлээрээ сорго гих чинь гарамтай дамжаа нэг сайхан сэтгэлтэй сандгаас ахгуула сайн үлийг хийж байгаа юм байна. Гурав дахь удаагаа өгдөг байгаа юм байна. Аадаг дэсэл тасардсан ад жаргалыг өрөөлтэй ануужин нэртэй халахын сайхан хүүхнүүдийн манлай болсон хамгийн олон хүнтэй уулзсан учирч байгаа. Эвтэйхэн сайхан асуултаар нэмж газрын олж асуугаад ижийн аавын ариулан байгаад алдар цуутай авар гарслан заануудаас хгуулаад улс төржид эдийн засгийн үйлүүлж өнжүүл чаддаг уян зөөлөн хоолойтой урсны урсгал шиг дөлгөөтэй халахын сайхан мөсгүүдийн манлай болсон Монгол төрхтний зүүн ирхмээс хгуулаад Монгол төвчөн гээд өөрийнхөө авьяас бүлгээр өөр өнцгөөс нь хараад халуун дулаан сэтгэлтэй хамтын ажиллаараа ажилтай төрөлтэй авахгүйстай самбатай авьяас бүлгтэй өвсгүй чинь шин шатныхаа шүгчээр үрлцэн ирсэн юм байна. Өргөдөн ирсэн шүгчийн хажууд нь улаан үсээр өөрийнхөө стил имижийг тодорхойлоод учрал бүлэг өрөөлтөө ундрмаа гэдэг авьяас чинь ээ. Ажил төрлөөсөө цаг цаваан гаргаж байгаад айлсан ирсэн авьяаснуудыг 10 ухаанаар Шүүж тунгаа хэмээн шинэ үеийн зохицолтой шин сайхан өргөнийхөө ад жаргалыг өрөөсөн алга ташилттай өргөндөө авиас бэлгээрэ тайж дэлгэцэн 50 гаруй уран бүтээлтэй танигдж байгаа баяртай жаргалтай энэ ундрамаа чинь элдв янзын авиастай юм бэ нэмлэг дунгийн гатраар эцэг буюу аавыгаа өвчин эмгэгтэй тулрахт нь өөр юм биеэр очиж үдэж хараад хүүхэд багчууд нь хүлээлгийн өрөөнд гэж хүн байхын аргагүй байхын олж мэдж байгаа Улсын их хурлын 76-гийн ухаж мэдж чадаагүй зүйл судалгаатай юм шүү. Өндөр маш хүчтэй нүртэл ухаан зарж байгаа өөрийнхөө хөрөнгө мөнгөөрөө өрөө тасалгаагийн төвчлөөд өчнөө юмнуудын тавилга үүдийн сайхан тайрцаг адтай жаргалтай авиас үлдэхтэй өндөр маш хүчтэй нүртэл ад жаргалын өрөөлтөг энд хурамчулсан юм байна. Дараагийн сайхан залууч нэ. Чанг сайхан чадалтай хоолойтой Шайкавский болоод клиникийн уралдаануудын Дэлхийн сонгодгуудын дээртэн Монгол түмнээсээ төлөөлөөд чидгэр сайхан өндөр нуруутай Чингис хааны ядантай Төв аймагт танд төржилсэн төвчин сайхан Аавэжийн өвлөгтэй адтай одтай вертэй олон сайхан алдартнуудын оргил нь олон ялалтсан Мариинский театртаа Монголоо төлөөлөн ажиллаж байгаа Мендин Цэгэр хатагтай энэ гайхалтай сайхан өргөнөө хүрэлцэн ирсэн өлчөр бэлэг гэвэлээ Тинкер тэнгэрийн өвтэй сөөрхөн сайхан пижакаар ангойод цэцэг шиг цэвэрлэг ийм богнох хугацаанд маш их мэдээлэл өгч таарсан. Цэцэг сайхан үсгүйхэн хажууд чимэг болон сууж байгаа юм байна. Энэ л тайзан дээр эрхэн болон та бүхэнтэй шин цагийн өрөөлийнхөө чадан ятан хөргий хэмээ оногдож байгаа хугацаач нь 3 минут юм байна. Одоо би чинь олон 5 үг хэлгүйгээр оновчтой хэдэн үгээрээ дуусгахыг хүлээ. Хөтөлж байгаа залуу чинь хөг их шиг аялгуутай өнөө өглөө нэвтрүүлэгтээ өлзий үйнтэй өргөн олондоо танигдсан спортын мэрэгжилтэд хэрнээ урлагт сэтгэл зүрхтэй уран гоё сайхан дуутай. Маш сайхан дуу хоолойгоор алга ташилтын сайхан өргөнөө хурамч уусан юм байна. Амьдрал ашид тамттай хас мөгч нүртэл хамтран ажиллаж байгаа юм байна. Эрүүл Монгол хүний төлөө эвдэлтэн нэгдэхээр гацуурд компанич нүртэл газар тариалан телевиз радиогоороо гээ тэнгэрлэг авьяаснуудын дэлхийд таниулъя гэмээ. Халуун сайхан сэтгэлээрээ хамтран ажиллаж байна. Чирийн болоо сурдлын гайхамтай жим опалч нүртэл 4G-гээрээ манлайлаа. 4-5 өдрүүдээр ололт амжилтаар дүүрэн онцгой авьяасныг хүртэл олж илрүүлэх хэмээ алтан гараа сунгасан байна. Илүү дутуу юм ярьдаа гэд X-ээ битгий дараарэ энд би чинь хүрэлцэн ирсний учир үлэг гэвэл эхнийхэн шатан дээр тэнцэж байвал энд бидний ирсэн хэрэг үтнэ. Таавын юм ажил өнөс өөдрөг үтэмжтэй байж араараас уулцаа суурсаар ардын жижигсэнгээ захгуулаад хөлмрийн баатар болж хүн олон түмэндээ танигдж урснаас ч удаан жаргахын үлдэтэй сайхан өрөөлийг өөдөөд нэргэн талбуулъя. Энэ бол орчин үеийн Монгол хэрэг байна. Хурээ! Хурээ! Монголчууд авьяастай
шоу нэвтрүүлэг та бүхэн таалагдж байгаа бол манай YouTube хуудсанд нэгдэрэй. Онцгой бүтээлийг ойрыгоос